За өнөөдрийн сургалт бол Баян аав ядуу аав гэдэг ном байдаг. Дэлхийн бестселлер болсон. За энэ нүгээр хийсэн сургалт байгаа монгол хэл дээр. За сургалт энэ орчуулгыг өөр хүн бэлдсэн байгаа. Тэгээд нэлээд алдаатай байгаа. Энэ сургалтын явцад яриад шууд засаа явна гэсэн. За сургалтын сэдэв маань consumer economy буюу rich dad and poor dad хэрэглээний эдийн засаг баян аав ядуу аав гэсэн тийм. За хэрэглээний эдийн засаг буюу биш тийм. Хэрэглээний эдийн засаг ба баян аав ядуу аав. За энэ юу гэж вэ? Хөрөнгөтэй хүмүүс яах нь хүүхэдтэй мөнгөний талаар юу заадаг вэ гэж тийм ээ. За харин ядуу болон дундаж анги юу заадаггүй зааж чаддгүй вэ гэсэн утгатай байна тийм. Баячууд хөрөнгөнүүд тийм. За хөрөнгөнүүд мөнгөний тухай юу гэж сургадаг вэ? Ядуу ба дундаж ангийнхан юу гэж сургаж чаддгүй вэ? За дараа нь энэ хэрэглэгч ингээ буруу орчуулсан байна. Хэрэглээний эдийн засаг. Continuous growth through the continuous consumption гэж тийм ээ. За хэрэглээний тасралтгүй хэрэглээ тийм ээ. Тасралтгүй хэрэглээний хэрэглээгээр тасралтгүй өсөлт бий болох асуудалтай тийм ээ. За тасралтгүй хэрэглээгээр тасралтгүй өсөлтийг бий болгох тийм. За most of us define ourselves in terms of тийм. За энэ юу гэж юм гэхээр бидний ихэнх нь доорх байдлаар өөрсдийгөө тодорхойлдог гэж тийм. How much and what we consume. За хэр их мөнгө зарцуулж байна тийм ээ. Хэр их мөнгө зарцуулж байна? Юу хэрэглэж байна тийм ээ. Хэр их мөнгө зарцуулж байна? Юу хэрэглэж байна? За ихвчлэн бид нар ихэнх хүмүүс яах нь өөрийнхөө хэр их мөнгө зарцуулж байна? Юу хэрэглэж байгаагаар өөрийгөө тодорхойлдог. За бидний үүрэг бол энэ юу хэрэглэж байгаадаа яах нь ямар үүрэгтэй вэ гэж юм тий. За бид хэрэгцээгээ тодорхойлохдоо дараах үүрэгтэй ч тий. Our ability to persuade others to consume. Бид хэрэгцээг ямар төвшөнд хүргэх нь зөвхөн биднээс шалтгаална гэж. За ийм биш ээ тийм бид орчуулсан байна. Бид яах нь бусдыг хэрэглэхийг ятгах чадвартай гэж тийм ээ. За дараа нь яаж вэ? It's philosophy гэж юм тий. Яадаг philosophy гэж юм тий. Spreading through the world. Дэлхийгээр энэ бол гүн ухаан бөгөөд дэлхий дахинаад харгасан зүйл юм аа гэж тий. Заалаа өвч. It's truly satisfying гэж тийм ээ. Тэ санал нэг байна уу гэж асууж болохгүй. Энэ нь үнэхээр сэтгэл хангалуун байдал мөн үү? Тийм ээ. За энд үнэхээр сэтгэл хангалуун байна уу гэж тийм. Хангалуун байна уу?
За if your reason for becoming rich is to look rich, you will never become rich. Тэ. Хэрвээ та баян болохыг хүсчээд баян хүмүүс юу хэрэглэж юуны суралцж байна түүнийг олж мэд. За бүр шал бодлоо орчуулсан тий. За хэрвээ та баян болох зорилгоор тийм ээ. For гэдэг зорилгоор шүү дээ. Зорилгоор your reason тий таны шалтгаан баггүй. Хэрвээ та баян болох зорилгоор баян хүмүүсүүдийг ажиглаж байгаа бол хизээч та баян болж чадахгүй. Баян хүмүүсүүдийг дуурайч тийм ээ. Ажиглаж ихэнх жахан зөвхөн тийм. Хэрвээ та баян болох зорилгоор баян хүмүүсүүдийг дуурайж байгаа бол та хизээч баян болж чадахгүй гэж. За саяхан юу гэсэн санаа байна? За ихчлэн хүмүүсүүд дуурайдаг тийм ээ баячуудын хэрэгжилж байгаа, баячуудын унж байгаа машин, баячуудын явдаг хоолны газар ч тийм. За тэгэхээр баян хүний хувьд бол тэр хэрэглээ нь болохоор өөрийнх нь орлоготой харьцуулахад маш бага хэмжээний байдаг, 1% хүрэхгүй ч тийм үү тийм. Тэгэхээр тэр идэж ууж байгаа, зарцуулж байгаа нь болохоор тухайн хүний төсөвд нэг жин дарахгүй гэсэн үг ээ. За дараачих нь толгой бороо нь хэрэглээний эцэг. За бид бол чөлөөт улс. Тийм учраас яах нь вэ? Шудраг заавал байх албагүй ч тийм. Бид бол яах нь чөлөөт нэг амьдарч байгаач шудраг ёс гэж үгүй байна. Энэ үл болохгүй байна тийм. Бид чөлөөт улс учраас заавал яах нь тэгш байх албагүй. Үгүй гэдэг санаа тийм. Тэгш байх шаардлага. За we are all free to fail. За бид яах нь? Бид бүгд алдахтаа яах нь? Чөлөөтэй. Бид бүгд алдах хэрэгтэй тийм. Чөлөөт учраас тийм. Мөнгөтэй хүн лагаа иднэ үү, луунгаа иднэ үү гэдэг шиг тийм ээ. Тэний хүн яаж тэнэгдэх нь яах нь хязгаар байхгүй гэдэг санаагаар явчихна тийм. We are being taught to be good employees тийм. Бид яах нь? Сайн фонд оруулчлаа. Бид сайн ажилтан болохын тулд сургагдсан. За тийм ээ. За тэгээ гэж go to school сургуульд явах. To get good grades гэж юм тийм ээ. Онд сурах. To get a good job. Сайн ажилтан болох тийм ээ. Тэгээ яах нь шургуу ажиллах. За good credit, maintain a good credit гэж юм тийм ээ. Сайн нэр хүндтэй. Сайн зээлийн дүүхтэй. За so we can consume lot of stuff. Тэгэхээр бид ингэснээр бишлээ. Тэгэхээр бид нар маш олон хэрэгтэй ажлын байрыг бий болгож байна. За бүр бодлоо. Тэгэхээр бид нар маш олон зүйлийг юмсыг тийм ээ. Юмсыг хэрэглэж чадна гэж. За дараа нь юу гэж вэ? Job for most means just over broke гэж тийм ээ. Ажил гэдэг нь
бидний ихэнхийн хувьд ердөө яах нь эвдлэх сүйтгэх гэсэн утгатай. За энэ юу гэсэн үг вэ гэхээр бид нар яах нь ажил хийлээ, цалин авлаа. Тэгээд тэрүүгээр яах нь маш олон эд зүйлсийг авлаа, хэрэглэлээ. Тэгээд яах нь том утгаар нь харах юм бол яах нь цалингаа аваад ингээхээр дараа нь тэр ажил гэдэг юу вэ гэхээр ажил гэдэг нь бидний ихэнхийн хувьд ердөө эвдлэх сүйтгэх гэсэн утгатай болж байна, тийм ээ. За should we taught how to become wealthy гэж тийм. За энэ баян болох биш тийм ээ. Хөрөнгөтөн болоход бид хэрхэн суралцах вэ? Тэг санаа тийм. The most of following ideas about money and wealth creation are from Robert Kiyosaki and his partner and co-author Sharon Lechter гэж тийм. За юу гэж байна? Би та бүхний энэхүү номын зохиолч Роберт Кийосаки болон түүний хамтран зөв Sharon Lester нарын мөнгөний талаарх дараах шилдэг санаануудыг өөртөө гүн тусгаж аваасаа гэж зөвлөмөр байна. За буруу байна те. Ийм ихэнх энэ дээр ярьж байгаа бүх санаанууд яах нь би та бүхний энэхүү номын зохиолч Роберт Кийосаки болон түүний хамтран зохиолч Sharon Lester нар мөнгөний талаарх ойлголт энэ сургалтанд ашигласан мөнгөний талаарх санаа ойлголтууд нь номын зохиолч Роберт Кийосаки болон түүний хамтрагч Sharon Lechter нарийнх бөгөөд та өөрийнхөөрөө юу гэж юм тийм илүү бичиж тэмдэглэн суралцахыг зөвлөж байна гэж тийм. Тэдний бичснийг энэхүү сургалтанд ашигласан мөнгөний талаарх санаа ойлголтууд номын зохиолч Роберт Кийосаки болон түүний хамтран зохиолч Sharon Lechter нарийнх бөгөөд та өөрийнхөөрөө илүү бичиж тэмдэглэн суралцахыг зөвлөж байна гэж тийм. За зааш нь санхүүгийн юу гэж байна? Intelligence гэж тийм. Санхүүгийн ухамсар гэж тийм. So it's not your boss job to make you wealthy or secure. Таныг юу гэнэ? Орчуулга буруу байна. Таныг хөрөнгөтөн болгох эсвэл яах нь баталгаатай болох нь таны боссын ажил биш ээ гэж тийм ээ. It's her job to give you paycheck, nothing more тийм ээ. Боссын ажил нь цалин өгөх. Өөр илүү юу ч биш ээ. Энэ бол бас хэтэрхий туйлширсан санаа явж байна тийм ээ. Яагаад гэвэл өөрийнхөө ном эсвэл өөрийнхөө санааг яах нь маш том төгс ялгархын тулд юм санаа явж байна. За яг энийг тэр чигээр нь ашиглаа явж тээ. Making more money will not solve your problem if
Management is your problem гэж тийм ээ. Money management тийм. За мөнгийг яах нь вэ? Мөнгөний удирдлага нь таны асуудал байгаа тохиолдолд илүү их мөнгө олох нь таны асуудлыг шийдэхгүй гэж. За мөнгө бол хар тамхи гэж юм тийм. Мөнгө бол тоогч. За санхүүгийн явхамсар цаашаа money pushes you around. Тийм. Мөнгө чамайг олон зүйлд оруулах гэж тийм. Энэ форматын ажиллах юм болох чи. За солилцлаа. Формат ажиллах юм болох. За юу гэж юм те? You will obey money гэж те. За таавал мөнгөнд захирагдана. Employer's boss ажил олгогч буюу boss те. Landlord газрын эзэн, bill collector мөнгө хураагч. Tax collector татвар хураагч. Family and friends гэр бүл найз нөхөд. Can you push back? Та энэ бүхнийг хайхрахгүй байж чадахгүй гэж те. Are you smarter than your money гэж те. Та мөнгнөөс илүү ухаантай юу гэж. Do you work for money or does money work for you гэж. Хариулт нь юу гэхээр та мөнгөний төлөө ажилтдаг уу, мөнгө таны төлөө ажилтдаг уу гэж асуусан тийм. За санхүүгийн явхамсар. When money works for you, every dollar is employee гэж тийм. Each dollar works to bring you even more dollar while you are sleeping гэж тийм. Мөнгө таны төлөө ажиллаж байхад та мөнгөний ажилтан болчих тийм. Мөнгө таны төлөө ажиллаж байхад яах нь вэ? Доллар бүр таны ажилтаа ажилтан болдгоо гэж тийм. Тэгээ яадаг гэж байна. Таныг унтаж байхад яах нь вэ? Унтаж байхад таны доллар бүр яах нь вэ? Танд нэмэлт доллар олохоор ажилдгаа гэж тийм ээ. За таны унтаж явах үед яах нь вэ? Таны доллар бүр танд нэмэлт доллар олохоор ажилдаг. За энэ утгаараа яах нь вэ? Таны ажилтан гэж авчихсан юм тийм. За passive income гэж юм. Interest, dividend, real estate income, royalty, residuals, annuities гэж тийм ээ. За идэвхгүй орлого гэж юм тийм. Өөртөө байгаа сул чөлөөтэй хөрөнгө бусдад ашиглуулснаас олсон орлого гэж тийм. За энд нь юу байх вэ? Хүү. За ногдол гэж нэг бот тавьчихдаг тийм ээ. Ногдол шиг үйл хөдлөх хөрөнгийн орлого. Нэр хүндийн хаяас үлдэх үнцэн түрээсийн орлого гэж тийм. За royalty нэр хүндийн хаяас гэж орчуулсан тийм. Тохиромжгүй шиг. За цааш нь. Your money can work for you or it most certainly will work for someone else. Мөнгө таны төлөө ажиллаж болно. Тийм ээ. Эсвэл ихэнхдээ хэн нэгний төлөө ажилдгаа. За санаа нь юу гэж байна? Мөнгө таны төлөө ажиллаж болно. Эсвэл яах нь вэ? Хэн нэгний төлөө ажилдгаа. What do you do versus what do you own гэж тийм. Та юу хийдэг вэ гэж асуухын оронд яах нь вэ? Та юу эзэмшдэг вэ гэж асуух хэрэгтэй.
За. Key is what investment do you own that will bring you passive income гэж тийм ээ. За гол нь юу гэж байна? Гол нь өсөө урсгуур орлого олохын тулд та ямар хөрөнгө оруулалт хийсэн бэ гэж. За энэ бодлоо байна. Өсөө урсгуу орлого олно гэж байхгүй. За та идэхгүй орлого олдог ямар хөрөнгө оруулалт эзэмшдэг вэ гэж тийм ээ. За цааш нэ. За being rich versus being wealthy гэж юм тийм. Баян байх чинэлэг байх нь ялгаа. За бид нар болохоор чинэлэг биш яах вэ? Хөрөнгөтөн гэж хэлсэн байна тийм. За being rich is about how much money you possess in a specific moment in time гэж юм тийм ээ. Баян байх гэдэг нь тодорхой нэг цаг хугацаанд яах нь хэдийгээр их хэмжээний мөнгийг эзэмшиж байгаа талаарх ойлголттой өгч тийм ээ. Being wealthy гэдэг маань яах нь хөрөнгөтэй байна гэдэг маань хөрөнгөтөн байх гэдэг нь яах нь how much money you keep гэж юм тийм. За мөнгөө хэрхэн зөв зарцуулах талаарх ойлголт биш тийм ээ. Юу лээ? Хэрэг мөнгө хадгалж авч үлдвэ гэсэн үг тийм. Хэрэг мөнгө хадгалж авч үлдсэн бэ гэдэг асуудал тийм. За тэгэхээр яг баян байна гэдэг маань тодорхой хэмжээний хугацаанд тодорхой интервал байна тийм ээ. За 1 жил юм уу, 5 жил юм уу, 10 жил юм уу, 20 жил гэх тийм ээ. Тодорхой хэмжээний мөнгө байна. Харин яг нь хөрөнгөтөн байна гэдэг маань урт хугацаанд байна тийм ээ. 20 жил, 30 жил, 50 жилийн дараа яг нь нөгөө хөрөнгө нь байна уугүй юу гэдэг асуудал яригдж байна гэсэн үг. За тийм урт хугацаагаа харж чадж байгаа хүн бол яг нь хөрөнгөтөн гэж ярих юм тийм. За энэ Монголын нийгэмдэр сүүлийн 20 жил нэлээд анзаарэгдэж байгаа тийм ээ. 20 жилийн өмнө мундаг бизнесмен баян байсан, 10 жилийн өмнө баян байсан хүмүүсүүд өнөөдөр зарим нь бас модоо барих шахацсан юм явж байгаа усуд байна. Тэгэхээр энэ бол яг нь 20 жил гэдэг хугацаа боловч яг энэ тодорхой хугацаа гэдэг ингээд шахаад тийм ээ 100 жилээр нь 200 жилээр нь харах юм бол аюу жижигхэн хугацаанд яг нь мөнгөтэй байсан мөнгө эзэмшсэн буцаагаад ирэх алдсан. Ийм л процесс гэсэн үг. За how hard it works for you гэнэ. Энэ танд хэр хэцүү санагдаж байна гэж. За бас бор орчуулсан тийм. Мөнгө таны төлөө хэр зэрэг хичээн ажилтдаг бэ гэдэг санаа авчих шүү тийм. За how much биш. Мөнгийг хадгалж үлдэх юм тийм ээ. Мөнгийг хадгалж за хугацаа авалч тийм мөнгийг урт хугацаанд хадгалж байх нь хэр зэрэг хэцүү вэ гэж тийм ээ. How much is left for future generation? You know what to do with it гэж тийм ээ. За юу гэж вэ? Ирээдүйн хойштой баялагийг бий болох ухааныг за тийм ухаан бол гэсэн яриа байхгүй. Тэгээ ирээдүйн хойштой хэдийн хэмжээний баялагийг үлдээж байна тийм.
дэж байна вэ гэж тийм. Аялалгийг дэж байна тийм. За дараа нь юу гэж байна? Хэсгийг салгацтай. За being wealthy is about exploiting your passive income. How long you can survive without having to go to work тийм. Чинэлэг биш ээ. Хөрөнгөтөн тийм. Хөрөнгөтөн байна гэдэг нь хөлсөө урсахгүйгээр за энэ муухай үг байна тийм. Хөлсөө урсахгүйгээр мөнгө гэдэг нь яах нь орлогоо хэрхэн өсгөх хөрөнгөтөн байна гэдэг нь идэхгүй тийм ээ. Идэхгүй. Пассив гэдэг. За идэхгүй гэж орчуулахнаас зөв ч юм уу. Идэхгүй орлогоо хэрхэн өсгөх тухай ойлголт юм аа гэж тийм ээ. За та ажил хийхгүйгээр хэр удаан амьдарч чадах вэ гэж тийм ээ. Амьдарч чадах бай. За санхүүгийн ухамсар rich dad poor dad basic philosophy тийм. За баян аав ядуу аавын үндсэн философи багч тийм. No difference between asset and liability and only by assets гэж тийм ээ. За хөрөнгө үр төлбөр тийм ээ. Үр төлбөрийн ялгааг ойлгож зөвхөн хөрөнгө худалдан авах. Худалдан аваа гэж тийм ээ. The true asset gives you positive cash flow each and every month гэж тийм ээ. True гэхээр жинхэнэ хөрөнгө нь танд сар бүр бодиттой биш тийм ээ. Эерэг тийм ээ. Эерэг мөнгөн урсгалыг чиртгэх. Тэгэхээр хөрөнгөө жинхэнэ үү худлаа юу гэдгийг ялах нь таны тулд яах нь. Сар болгон танд таны мөнгөн урсгал чинь нэмэх гарч байгаа. Нэмэгдэж байвал яах нь. Тэр бол таны хөрөнгөө гэсэн. Тэн дээр mortgage-ийн зээлийг бас хүмүүсүүд ойлгодог тийм ээ. За mortgage-ийн зээл болохоор эерэг мөнгө урсгал үүсгэдэг. Яах нь дандаа зээлээ төлж явчихдаг тийм ээ. За тэгэхээр яг asset гэж авсан үгсэд хэцүү байна тийм. За live below your means while constantly increasing your means гэнэ. За та баялагтаа тасралтгүй өсгөн түүнийхээ үр шимийг хүртэж амьдрнаа гэж тийм. Make your passive income cover all your lifestyle expense forever. Та хэрхэн хөлсөө урсахгүй мөнгө олох арга ухааныг эзэмснээр ирээдүйд санаа зовхсоо за сайхан фантази тийм. Юу гэж вэ? Пассив идэхгүй тийм ээ. Орлогоороо өөрийнхөө бүх амьдралын зардлаа нөхөж сургаач тийм. Нөхөж байч тийм. За энэ юу гэсэн үг вэ гэхээр та өөрийнхөө пассив инкомыг хэмжээд гаргаад ирнэ гэсэн. За энэ хэрвээ таны хоолны мөнгийг яах нь нөхөж явах юм бол тэрэн дээр л яаж гинэ гэсэн тийм ээ. Араамдаа яаж гэсэн. За пассив инком чи яах нь энд машин авах хэмжээний байж чадвал яах нь машин аваа гэсэн санаа авахгүй. Тэр нь пассив инкомоор машин авах хэмжээний болоогүй яах нь яваа л гэж. Тийм л. За санхүүгийн ухамсар. Sadly most of us have been taught to read words and books гэж тийм. But not numbers and financial statements гэж. Харамсалтай нь бидний ихэнх нь яах нь хүүхдүүдтэй биш ээ тийм ээ.
Үг болон ном уншихыг яах нь заалгасан байдаг. Заалгасан байдаг бөгөөд тоо болон санхүүгийн тайлан уншихыг заалгаагүй байдаг. Харамсалтай нь бидний ихэнх нь үг болон ном уншихыг заалгасан байдаг атал тоо болон санхүүгийн тайлан уншихыг заалгаагүй байдаг. За to keep personal and financial statements we all must be able to read гэж юм тийм. За хувийн болон бизнесийн санхүүгийн тайлан за мэдээлэл гэдэг нь яг сул өгчтэй. Тайланг бид бүгд яах вэ? Унших чадвартай байх ёстой. Хувийн болон бизнесийн санхүүгийн тайлан яах нь хоёр чухал гэдэг нь хаягдсан. Хоёр чухал хувийн болон санхүүгийн тайлан бид бүгд унших чадвартай байх ёстой тийм. Хоёр чухал гэдэг нь хувийн санхүүгийн тайлан, бизнесийн санхүүгийн тайлан гэсэн үг тийм. Тийм санаагаар биш юм шүү. Хувийнхаа болон бизнесийн яах нь санхүүгийн хоёр тайлан гэж. The income statement shows the amount of money coming in and going out гэж тийм. Орлогын тайлан гэдэг нь мөнгөний орох ба гарах урсгалыг харуулдаг гэж тийм. Balance sheet shows the balance of what you owe and what you owe гэж тийм. Тайлан тэнцэл гэдэг нь хөрөнгө ба хөрөнгийн их үүсвэрийг бүрдгэлийг тэнцлийг харуулдаг. За энэ ястаа бодлооч тийм. Хэлсэн юм тийм. Яг энийг дэд хөвөлбөрөөр орчуулбал юу гэж юм тийм. Тайлан тэнцэл гэдэг нь та хэдий хэмжээний та юу өмчилж байна? Ямар хэмжээний өртөө байна гэдгийг харуулдаг гэж тийм. За тэгэхээр хоёр чухал тайлан юу ах нь income statement, balance sheet. Орлогын тайлан тэнцэл баг тийм. За санхүүгийн үг хэллэг тийм. За income буюу орлого, expense буюу зардал. Тэгээ энийг яах нь орлогын тайлан гэж нэрлэсэн income statement. За яах нь хөрөнгө, их үүсвэр буюу өвлөг үр төлбөр. За энийг юу гэж нэрлэж байна? Balance sheet буюу тайлан тэнцэл гэж нэрлэж байна. За одоо орлогыг нь дотор нь юу гэдэг юм хаа тийм ээ? Орлого дотор яах нь paycheck буюу төлбөрийн чек байж болох нь, dividend буюу орлого шиг байж болох нь. Тийм ээ? Interest буюу зээлийн хүү байж болох нь. Rent буюу түрээсийн орлого байж, нэр төрийн хаяас гэж орчуулсан байна. Profit ашиг advance буюу урьдчилгаа гэж. Тийм энэ бол. За тэгвэл зардал дээр нь юу гэдэг юм тийм ээ? За энэ орлогыг ярьсан зардал нь юм тийм. За төлбөр зарлага биш ээ. Энд төлбөр гэж орох хэрэгтэй тийм ээ. Энд чи яаж засаг? Зардал. Ингээд за тэгээд татвар mortgage тийм.
Зээлийн төлбөр гэсэн үг шүү дээ. Зээл тэгээ түрээсийн төлбөр тийм ээ. За карт буюу карт шиг карт тийм ээ. Карт зээлийн карт байна. За машины төлбөр байна. Хоол хүнс байна. Хувцас байна. За хүүхэд тасагчийн мөнгө тийм ээ. Даатгал байна. Эмнэлгийн үйлчлэг тийм ээ. За ийм төрлийн зардлууд ажиллах 8% тийм ээ. За орлого ба зардал дараа нь юу нэх усүр буюу өр төлбөр байна тийм ээ. За дэт гэдэг нь бол өөр байна. За өрд нь болохоор mortgage буюу яг нь байрны зээл, машины зээл. Тэгээ яг нь кредит картны зээл, сургалтын зээл тийм. За одоо asset буюу хөрөнгө талдаа юу гэж болох вэ? Stock буюу хурцаа, bond, note буюу өрийн бичиг, тийм. Real estate буюу үйл хөдлөх хөрөнгө. За бизнес, intellectual property буюу оюуны өмч. За энэ дээр юу гэж вэ? Ядуу хүмүүс хэрхэн амьдардаг вэ гэж юм тийм ээ. Тэгээд тэд бага орлого олж түндээ таарсан зарлага гаргадаг гэж тийм. За энэ нөгөө хоёр тайлан байна. За энэ ядуу хүний хувьд бол яг нь орлого, зарлага, орлоготойгоо тэнцүү зарлагаа хийгээд asset ч байхгүй, өр төлбөрч байхгүй. Ингээ сайхан бод санах юм байна. За дараачих нь болохоор яах нь вэ? За энэ тайлбарлсан юм тий. Ядуу хүн бол яах нь орлого оллоо зарлагаар дамжтаад яах нь хөрөнгөтний карманд орлоо. За дараачих нь яах нь дундаж анги байна тийм ээ. За тэгээ дундаж анги ямар алдаа гаргадаг чинь тийм. Хөрөнгө гэж боддог зардал буюу өр төлбөрийг худалдаж авдаг гэж. За энэ дундаж анги байна тийм. Дундаж ангийн орлого орлоо яах нь орлогоосоо давсан зарлага гарсан гэж. Тэгээ яах нь их усүр энэ их сайхан үгээр биччихэ. Өр төлбөр. Өр төлбөр нь ихслээ яах нь хөрөнгө баг. За дундаж анги бол нэг юмрх байт юм тийм. За хэрэглээнийх нь бүтцэн болохоор орлого орлоо тодорхой хэмжээний зардал гаргалаа үрдэст нь энэ яах нь өр төлбөр олгоод тэгээд яах нь хөрөнгөтний карманд орлоо. За нэг иймэрхүү байдалтай. За хөрөнгөтөн бол яах нь юу гэж wealth living data can compare middle class and buy assets to small. Яасан уу хаадаг гэж. За хөрөнгөтөн давхарга яадаг вэ гэхээр яг нь орлого нь өсвөл маш бага зардал гаргана. Тэгээд өр төлбөр нь байнга багасч идэг. Хөрөнгө нь нэмэгдчихдэг. За энэ толгоон дээр нь юу гэж утсан байна вэ гэхээр хөрөнгөтөн давхарга бол яг нь дунд болон ядуу давхаргын орлогыг аваад тэгээд тэрүүгээрээ яг нь илүү их орлого бий болгож яадаг хөрөнгө худалдаж авч байдаг. Тийм учраас орлого нь байнга өсөх нь байна, хөрөнгө нь байнга өсөх нь, өр төлбөр нь байнга багасах нь. Ийм үндсэндээ 3 янзын философи явж байна тийм ээ. За энэ дээр харъя. За
орлого тодорхой хэмжээний зарлага гаргалаа хөрөнгөөрөө яах нь буцаагаад орлого. Иймэрхүү сайклтай байна тийм ээ. Мөнгөт нь авах сайкл. За баян аавын мөнгөн урсгалын контракт гэж тийм. Загвар. За Kawasaki бол энийг яах нь D контракт. За D нь болохоор яах нь том бизнес эзэмшиж бай. Мөнгөтэн гэж тодорхойлжээ гэж. За E нь болохоор одоо задаргаа нь гэж. Employee буюу ажилтан. Self S нь self employed буюу хүчний ажилтан руу орчуулсан байна. Хуваарай хөдөлмөр эрхлэгч. Жижиг бизнес эрхлэгчээ гэсэн үг тийм ээ. За works with body loves to do гэж тийм ээ. Тэгэхээр энэ эерэг тэнхлийн зүүн тадлын хэсэг нь ажилтан анги буюу хуваарай хөдөлмөр эрхлэгч нь яах нь биеэрээ ажилдаг ба ажил хийх дуртай гэж тийм ээ. За энэ хэсэг нь болохоор яах нь толгоогоор ажилдаг ба хилцэл хийх дуртай гэж тийм ээ. За девелопер буюу хөгжүүлэгч, инвестор буюу хөрөнгө оруулагч. Энэ сургалтын дээр бас нөгөө хүч нэмэгдүүлнэ гэдэг юм уу хит нэг талыг хэлбэлсэн мессежүүд явж байгаа. Тэрийг бас хүн өөрийнхөө мессежээр ойлгох юм тийм ээ. Яг нь энэ болохоор зөвхөн толгоогоо ажилуулаад бие ажиллах гэсэн үг биш шүү дээ. Яг нь өөрийнхөө санааг төгс илэрхийлэхийн тулд яг нь хэтрүүлсэн төгс зэрэг ашиглаж тийм. За баян аавын cash flow contract гэж тийм. Employee ажилтан. За юу гэж юм? Чи бол сайн ажилтай. Хин нэг нь чиний босс тийм. Мөнгнөөс урдаад баталгаатай. За та ажилтай байна гэдэг нь хин нэгний удирдлагад ажиллаж байна гэсэн үг ээ. Мөнгө харахаасаа илүүтэйгээр аюулгүй байдалтай анхаарч бай гэж. За шал бодлоо тийм. Юу гэж юм? Мөнгө олохоос өмнө баталгаагаа чухалчилдаг гэж тийм. Ажилтан анги бол яах? Та босстой байна, тийм ээ? Та ажилтай байна. Тэгээ яах нь? Баталгаа чухал мөнгөс хэл. Тэгэхээр яах нь баталгаатай юм чинь баталгаатай бага орлоготой. Ийм хэсэг. Тусгай олон тусгай бас ирэх. За exempt буюу ажиллал байна л та. Ажилч. Энийг орчуулах юм боллоо. Exempt нь буюу юу болох вэ? Менежмент удирдлага тийм. Consider professional боловсралтай байх хэрэгтэй байдаг. Тэгээ at least 50% of time using intellect, directing, creative гэдэг. Агийнхаа хамгийн багадаа 50% ухаалаг бүтээл зүйл зарцуулдаг. За тийм биш ээ. Цагийнхаа хамгийн багадаа 50%-ийг ухаан, бүтээлч, сэтгэлгээ, дайрект гэдэг нь зааварлах. Зарцуулдаг гэсэн. Тэгээ ажлынхаа 50% яах нь вэ? Оюун ухаанаа ашиглах юм байна. Бусдад заавар зөвлөгөө өгөхөд ашиглах юм байна. Бүтээлч байхад ашиглах юм тийм. За non exempt ажил нь яадаг гэж. Тийм. Форматын алдаатай байна. Тусчээ. Considered non professional мэргэжлийн бус байж болно гэж тийм. Up to 100% doing routine non-thinking task гэж. Тэгээ бодож боловсруулах шаардлагагүй 100% гаргасан дүрм журмын дагуу ажилладаг ажиллаа гэж. Does only what is told to do гэж. Зөвхөн хэлсэн болгоныг хийдэг гэж. За ингэж хоёр болсон юм тийм. Дараа нь has discretion with decision гэж нэ асуудлыг шийдвэрлэх чадвартай тийм ээ. Set own works гэж бол гаргасан хуваарийн дагуу ажилладаг гэж. Биш ээ тийм. Өөрөө хуваараа гаргадаг тийм. Өөрөө хуваараа гаргаж ажилладаг.
Хүний гаргаж өгсөн хуваарийн дагуу шүү, тийм ээ. Өөрөө хуваараа гаргаад батлуулаад ажиллах, тийм ээ. Цалин тогтмол цалин авдаг, тийм. No overtime илүү цагийн хөлс авдаг гэж. Энэ дээр том ялгаа гарч ирнэ. Exempt ажил бол яах нь вэ? Илүү цагийн хөлс авахгүй. Яг л өөрөө хуваараа гаргаад ажлын үр дүнгээрээ цалингаа тогтолдог. As a preset schedule урьдчилан гаргасан хуваарийн дагуу ажилладаг, тийм ээ. За punch the time clock гэж ажлын цагийг бүртгэдэг, тийм ээ. Хатуу бүртгэдэг. Paid hourly буюу цагаар хөлс авдаг. Илүү цагийн хөлс авдаг. За энэ non exempt нь жишээ нь манаач гэдэг юм уу ингээд цагаар ажлын бүтээмжтэй холбоогүй ажлууд гэсэн санаа явж байна. За employee буюу ажилтан тий. You have job, someone else is the boss, security before money. Та ажилтаа байдаг нь хэн нэгний удирдлагад ажиллаж байна гэсэн үг бай. Мөнгө харахаасаа илүүтэйгээр аюулгүй байдал анхаарч бай гэж. Тийм санаа л шүү, тийм ээ. Мөнгөний урд баталгаа нь явдаг. За self-employed нь юу гэж юм те? You have a job. Та өөрөө ажилтай. Тэгээ өөрөө босс тийм ээ. Тэгээ өөрөө төгс байх үзэлтэй. Жижигхэн автобус эзэмшигч нь байдаг тийм ээ. Тэгээд яах нь мөнгөний урд нь яах нь independence буюу бие даасан байх нь гэж байна. Өөрийн гэсэн ажилтай бай. Өөрийн гэсэн ажилтай бай бишээ. Өөрийн гэсэн ажилтай төгсжүүлэгч бай. За бас бишээ тий. Төгсжүүлэгч мөнгөний талаар өөрийн гэсэн байр суурьтай бай гэж хэлж байна. За энэ биш үү тий. Мөнгөний талаар өөрийн гэсэн байр суурьтай гэсэн үг шин. Мөнгнөөс илүүтэй бие даасан байдал. За одоо энэ харьцуулалт нь явж байна. Та ажилтай байна гэдэг нь хэн нэгний удирдлаганд ажиллаж байна гэсэн үг. Мөнгө харахаасаа илүүтэйгээр аюулгүй байдалтай анхаарч байна. Жишээ мөнөөс мөнгөний урд баталгаач байна. За self-employed нь болохоор өөрийн гэсэн ажилтай өөртөө ажил олгодог тийм ээ. Төгсжүүлэгч. Юу ямиг төгсийг хийгээд мэлждэг. Мөнгө гаргахаасаа өмнө өөрийн гэсэн байр суурийг болсон байх хэрэгтэй. Хэмээн доктороос төгөлжээ. За энэ бас боломж явж байна тийм ээ. За developer болохоор your own system data others operate coordinator гэж тийм ээ. Delegator, franchisor use other people's time and money гэж тийм ээ. Үгүй та өөрийн гэсэн систем биш тийм ээ. За ямар систем юм бусад хүмүүс ажилладаг. Та өөрийн гэсэн бусад хүмүүс ажилладаг систем эзэмшдэг. Тэгээ өөрөө яах вэ? Координатор байна, зохион байгуулагч байна, төлөөлөгч байна, франчайзер байна. Франчайзер яадаг вэ? Өөрийн гэсэн бүрэн журам, өөрийн гэсэн ноу-хаугаа бусдад ашиглуулаад тэрнийхээ төлөө орлого хураамж авдаг юм хэлдэг тийм. За инвестор хамгийн сүүлч хэсэг. За энийг хуулаад тавьчихсан дээр баг тийм. Stack.
За энэ халдсан байна. Хөгжүүлэгч нь болохоор өөрийн гэсэн системтэй байна гэх тийм өөрийн гэсэн гаргацсан өөрийн гэсэн франчайзинг гэдэг. За инвестор болохоор your money works for you гэж тийм таны мөнгө таны төлөө ажилладаг гэж тийм make money with money гэж. Мөнгөтэй бол юу ч хийж болно. Цаасаа харж байна тийм ээ. Мөнгөөр мөнгө хийдэг гэсэн тийм. Тэгээ other liabilities are your asset гэж тийм. Бусдын үр төлбөр бол яг нь таны хөрөнгө гэсэн үг байна. За нөгөө квадрат байна тий. Биеийн хүчний ажил, оюун ухааны ажил, тэгээ ажилтаа анги, өөрөө хуваараа бизнес эрхлэгч, яаж яхан том бизнес эрхлэгч, хөрөнгө оруулагч. За мөнгө урсгалын тайлан гэж тийм ээ. Ажлын аюулгүй байдал нь яг job security-ийн аюул чухал ажилтан хүн. Гэхдээ ажилтан хүн чухал гэхээсээ илүү яг нь ажилтан хүн өөрөө яг нь ажлын аюулгүй байдлыг чухалчилж байгаа болохоор ажилтан байж байна гэсэн үг. За red race side гэж тийм ээ. Харахны зам. Харахны зам гэдэг нь яг нөгөө бяцлаг булган нь яг л нэг замтай. Тэгээ яг нь бяцлага тавиад тэгээд яг л нэг замаараа бяцлагаа суудаг гэсэн санааг хэлдэг юм л да. За өөрөө бизнес эрхэлж байгаа хүнд бол яг нь санхүүгийн аюулгүй байдал чухал. Тэгээд security чухал тийм. За бизнесмен хүнд бол яг нь санхүүгийн эрх чөлөө чухал. За хөрөнгө оруулагч бол санхүүгийн эрх чөлөө мөнхийн гэж тийм. Мөнхийн санхүүгийн эрх чөлөө. За хөрөнгөтөн хэсэг ийм санаатай. Тэгэхээр бол энэ X тэнхлийн зүүн талд бол баталгаатай. Баталгаанууд аюул чухал болоод байгаа юм тийм ээ. Мөнгнөөс үрчлээ. Энэ дээр бол баталгаагүй харин яг нь хөрөнгө буюу тодорхой хэмжээний эрсдэл тээж явж байна гэсэн санаа. За одоо санхүүгийн эрх чөлөөнд хүрэх энгийн арга замууд гэж тийм ээ. За харахныхаа замаас гарах хоёр гарцаа чинь тийм ээ. Эхлээд яг нь ажилтнаар эхлээд шууд хөрөнгө оруулагч руу өсөрч болж байна. Эсвэл яг нь өөрөө жижиг бизнес эрхэлж чад хөрөнгө оруулагч руу өсөрч болж байна. Тийм ээ. За хоёр дахь хөлбөр нь яг нь ажилтан ангиар эхэлж туршлагаа хөрөмтлүүлж байгаа өөрөө хуваараа бизнес эрхлэгч болоод дахиад бизнесээ томруулаад тэгээ хөрөнгө оруулагч руу шилжиж болно. За энэ нь болохоор шууд том бизнесмэнээс эхлээд хөрөнгө оруулагч хөлбөрүүд гарч ирж байгаа шүү тийм. Гэтэ энэ хөлбөр бол ажиллах хэцүү тийм. Энэ which quadrant are you headed чинь тийм. За аль нэгнтэй санал нэг байна. За алинтай нэг санал нэг биш. За аль дөрвөлжинг нэлж байна вэ гэж тийм. Дөрвөлжинг гэж. What are your financial goals? Таны санхүүгийн зорилго юу вэ? Which would you choose? Та эдгээрээс алийг нь сонгох вэ? Job security гэж тийм. За. Энэ бол яах нь ийм жижигсэн тийм форматаар. Дээрээс уу юу? Та дээрээс биш юм байна. Та доорхоос гэж тийм. Та доорхоос алийг нь сонгохгүй.
За ажлын аюулгүй байдал чухал юм уу? Санхүүгийн аюулгүй байдал чухал юм уу? Санхүүгийн эрх чөлөө чухал юм уу? Эдгээс хамаарат яг нь таны сонголт гарч ирсэн. Тэгээ тэр сонголтоос шалтгаалаад та өнөөдөр хэн байгаа нь тодорхойлогдож байгаа гэсэн. Тэрнээс биш яг нь ажилтан байгаад аюулгүй байдал үсэж байгаа юм биш. Систем ба сахилга бат бол яг нь дөрвөн квадратын хамгийн чухал юм аа гэж тийм. I'm hauling bucket or building pipeline гэж тийм. Би хууль ёсны дагуу үйл ажиллагаа явуулж байна эсвэл үгүй юм. Hauling bucket гэсэн. Тосон тийм. Home байна тийм. House, home дүүх. Pool track. За аюу гэж байна. Би усны хөвөнг дүүргэж байна уу? Эсвэл усны хоолой байгуулж байна уу? Тийм ээ. Усны хөвөнг дүүргэн буюу усны хөрөн жижигхэн цоргоор хийж гэнэ үү? Эсвэл яг нь том хоолой pipeline байгуулж байна гэдэг санаа тийм. Can you make better hamburger than McDonald's гэсэн. Та McDonald's-с илүү хамбургер хийж чадах уу гэж байна. Can you build better system for making hamburger than McDonald's гэсэн. Та McDonald's-с илүү хамбургер хийх яг нь систем арга биш. Систем арга хоёр шал өөр. Хамбург хийх систем. Систем бий болгож чадах уу гэж тийм. There are tons of great ideas but few great systems. Маш олон гайхалтай санаа байдаг хэдий ч маш цөөхөн агуу систем байдаг. Системийн талаарх тэр ойлголтыг өмнө үр ашиг үр дүн гэдэг видео хичээл оруулсан баг. Тэндээс үзэх. Тэр бол систем баггүй. Үр ашигтай, үр дүнтэй, оролттой, гаралттай дотроо процесс боловсруулдаг. Тэгээд тэндээ нөөцүүдийг ашигладаг. Энэ бол систем. Арга бол өөр шүү дээ. Арга бол жижиг асуудал. Тийм ээ. Талах барьдаг арга, гамбург хийдэг арга систем. Систем бол том ойлголт шүү. You must also have discipline to diligently work the system. Та ёс журамтай байх хэрэгтэй. За буруу наа. Та яах нь вэ? Систем бий болгохын төлөө ажиллах сахилгатай байх ёстой гэж тийм ээ. За тэрнээс биш систем бол өөрөө 4-5 жил 10 жилийн процесс шалгуу хөдөлмөрлөөр бий болдог зүйл байхгүй. Тийм учраас танаас сахилга бат буюу яг нь зориг төвчээр шаардаад байгаамаа гэдэг санаа тийм. Тэрнээс ч өөрөө хүмүүс шиг одоо хүмүүсүүдийн боддог тийм энгийн бодол байдаг ш тийм ээ. Зүгээр баян болохын төлөө ч тийм эсвэл зүгээр яж байгаа хүмүүсүүд мөнгө хийгээд өгдөг гэдгийг энгийн бодолтой байдаг. Тэр бол маш буруу. Some final та үзэх чинь тийм. За дүгнэлтүүд тийм ээ. За эрсдлээ та тооцох хэрэгтэй. It's risky not build business or not to invest гэж. Аливаа бизнес хөрөнгө оруулалт эрсдэл заавал тодорч байдаг. За энэ буруу орчуулсан тийм ээ. Та
бизнес бий болгох эсвэл хөрөнгө оруулахгүй байх нь хүсэлтэй гэж байна. 9 out of 10 business fail. So I need to fail 9 times гэж байна. 10 бизнесийн 9-т нь эрсдэл тулгуур уналтанд ордог. Тиймээс наацх нь 9 удаагийн эрсдэл бэлтгэлтэй авах хэрэгтэй гэж байна. 9 удаа дампуурах гэдэг санаа тий. Тэгэхээр энийг бас зөвөр ойлгох хэрэгтэй. Ултаар хэсэг. За money уу мөнгө дээр two problems associated with money. You can have too little or too much гэж тийм. Мөнгөтэй холбоотой хоёр асуудал. Та маш багыг эзэмших эсвэл маш ихийг эзэмших тийм. Хэд их мөнгөтэй болохоор өөр ашигтай байж чаддаггүй, мөнгөө удирдах чаддаггүй. А нэгөө хэсэгт нь болохоор мөнгө нь хүрэлцдэггүй бизнес зохио ихлээр. За энэ эрсдэл гэдэг санаа нь хөрөнгө оруулахгүй байх бизнес хийхгүй байх эрсдэлтэй гэдэг нь хэрвээ та өвдөх тийм ээ ажилгүй болох тийм ингээ янз бүрийн тохиолдолд яах нь та өөрөөрөө орлого олдог учраас орлогочин бүгд хаагдана гэсэн. Энэ бол өөрөө том эрсдэл. За нөгөө талдаа бизнес хийн гэдэг маань өөрөө цул эрсдэл гэж юм тийм 9 удаа дампуурахад та бэлэн байгаа ч гэж. За money comes from inside out not outside гэж. Тийм мөнгийг гаднаас олдгүй гэж юм тийм. Гаднаас олддоггүй. Дотроосоо багч тийм. So money is idea not thing тийм. Тиймээс мөнгө бол эзүүл биш яг нь. Таны мөнгийг үзэх үзэл юм аа гэж тийм. As your ideas can create money out of nothing гэж тийм ээ. Тэгэхээр таны үзэл бодол мөнгийг бүтээж чадна өөр юу жишээ гэж тийм ээ. За you create money in your spare time, creating ideas and searching for bargain asset гэсэн бүтээл санаа гаргаж хөрөнгө арилжснаар та чөлөөт цагаараа мөнгө олж болно гэж тийм. За энэ орчуулга нь буруу. Чөлөөт цагаараа мөнгө хийж болно. Мөнгө хийдгээ гэж юм тийм. За яаж хийдэм бэ гэхлээр тийм. Санаа гаргаад санаа зохиогоод хилцэл хийх хөрөнгө хайтгаа. It's not how much money you make. It's about how much you keep гэж юм тийм. Энэ та хэр их мөнгө олж чадах тухай биш ээ. Мөнгийг хэрхэн биш ээ. Чадах тухай биш. Хэр их мөнгийг хөрөнгөлүүлэх тухай, хөрөнгөлүүлж чадах бай гэж тийм. Хөрөнгөлүүлж чадах бай гэдэг асуудлаа. Энэ та хэр их мөнгө олж чадах тухай биш, хэр их мөнгийг хөрөнгөлүүлж чадах бай гэдэг асуудлаа тийм. Emotional intelligence сэтгэл хөдлөл тийм ээ. Practice delayed gratification. Аливаа зүйлийг хойш тавьдаг хүчлэг олж байгаа. Buy asset first, luxury last. Тэгэхээр хөрөнгө оруулалт дараа нь тасаглаа гэж тийм. Ask how can I afford it? This stimulates your creativity тийм. Ямар боломжийг бий болгож чадах вэ гэж өөрөөсөө асуу. Энэ таны бүтээлч байдлыг тодорхойлно гэж тийм. Тодорхойлно биш. Бүтээлч байдлыг stimulate буюу өдөөж өгнө. Stimulate package гэж байдаг. Эдийн засаг хямралцсан үед мөнгө хийж өдөөдөг. За баян аав ядуу аав cash flow мөнгөн урсгалын дөрвөлжин тэмдэглэж байна. Мөнгөн урсгалын тоглоом яг нь мөнгөн урсгалын интернет тоглоом чинь тийм e-game rich dad guide үнэстэн баян аавын хөрөнгө оруулалт хийхэд баримтлагдаг арга барил. Тэгээ retire young
та ирээч залуудаа тэтгэвртэйгээр залуудаа баян болгоч тий. Бишээ баян тэтгэвртэй гараа гэж. Rich Kid Smart гэж юм тий. Баян хүүхэд ухаантай. За ингээд сургалт дуусч байна. Тэгэхээр энэ 46 хуудас слайд байгаа. Эндээс Баян аав ядуу аав номноос энэ 4 ном байгаа. Энэ бол хамгийн ихнийх нь ном гах шиг байна. Тэгээ эндээс гол санаануудаа авч явах хэрэгтэй. Тэгэхээр энэ бол мэдээж нэг юмыг ойлгох хэрэгтэй. Энэ хүн номоо зарахын тулд тийм ээ илүү хүмүүсүүдийг өдөөх, унших сэтгэлийг төрүүлсэн тийм баяжхан амархан ч гэх юм иймэрхүү санаануудыг төлөвлөхөө оруулсан байна. Тэрийг нь бол яах нь зөвөр барихгүй бол олон хүмүүс шууд бизнес хийх гээд дампуурах хэстэл байгаа тийм ээ. Тэгээд дээрээс нь бизнес хийнэ гэдэг бол том хариуцлагын асуудал та. Тэрнээс биш зүгээр баян болох ийм хялбархан сэтгэлээр ороод бизнесээ дампуурдаг. Тэгэхээр бизнес бол систем байгуулах, бизнес бол бусдын төлөө хариуцлах юм аа. Германы үндсэн хууль дээр ийм үг байдаг. Өмч гэж юу вэ гэхээр өмч бол үүрэг хариуцлага юм гэж тодорхойлсон. Ингээд сайн анзаарах юм бол энэ дээр бас нэг ийм жишээ байдیں۔ Robinson Crusoe байна. Robinson Crusoe-ийн бүхэл бүтэн арлыг эзэмшдэг. Ганцаараа арлтай баг учраас. Robinson Crusoe ганцаараа арал дээр амьдардаг учраас бүхэл бүтэн том арал. Тэнгүүд эзэмшил өмчил гэдэг нь утгагүй болчихж байгаа юм. Тийм үү? Бодно байна, байгалийн баяр бүх юм биш. Гэтэл эзэмшил юм уу өмч гэдэг юм ямар тохиолдолд дээр яригддаг вэ гэхээр хүн байгаа үед яригдаж байна. Тэгэхээр хүмүүсүүдийн хоорондын харилцаа болохоос эд материал хүний хооронд харилцаа биш. Өмчлөл бол яах нь вэ? Энэ хүн миний хөрөнгө, миний компьютер гэдгийг яах нь вэ? Би бусад улсуудад тунхаглаж байгаа л асуудал. За өмчийг бас дураараа эзэмшиж болдгоо. Жишээ нь дээр үеийн түүх дурсгалын том хаус худалдаж авсан хүн бол яах нь нураах хэрэггүй. Тэгэхээр тэрийг яг өмчлөөд байна уу, үгүй юу гэдэг чинь өөр их санаа ойлголт. Тэгэхээр өмчийн талаар олон сайхан санаанууд байдаг л да. Өмч болохоор яадаг вэ гэхээр нийтийнх байх юм бол болохгүй гэж. Нийтийнх байх юм бол хинч хайлж хамгаалахгүй учраас өмч бол хувийн эзэмшил шинжтэй байх хэрэгтэй. Тэгээ хэн нэгэнд ирэхлээр хэн нэгэн илүү хариуцлагатай ханддаг. Тэгэхээр яах нь эргээд энэ дэлхийдээ энэ баялагдаа энэ орчин нийгэмд аюул чухал байдаг. Тэгэхээр энийг ялгаж салгаж ойлгох хэрэгтэй. За баярлалаа, амжилт хүсье.